Зан үйл заншил 2 нь өөр ойлголт гэдэг эрдэмтэд онцоллоо. Тухайн улс орон бүрд үн удаан жил тогтсон заншил гэдэг нь өөр өөр ингэсэн онцлогтой байдаг бол зан үйл нь ондоо юм байна. Тухайлбал төрийг тахлахыг жилдээ нэг л удаа тахтгэн заншил биш монголчуудын зан үйл. Ер нь Ази улс орнуудаас монголчуудыг зан үйлийг хамгийн ихэр үлддэг улсын тоонд оруулжээ. Ялангуяа 13 дор зууны үеэс байгаль дэлхийтэйгээ хэрхэн харьцах тэрхүү арга ухаанд зан үйл үргэлж эрэг үрдүн гүзүүлж ирсэн байна. Одоо өвс бэлтэр ногоорсны хойно байгаль шитаасан ч юм уу гажир нүх малтсан хүмүүс ийг одоо бүр чаажаар авдаг яд оноож исэн. Тийм учраас одоо 13 дугаар зуунаас эхлээ монголчууд ер нь байгаль хамгаалах юм хатуу уламжилтай олон уулийг одоо 13 дугаар зуунаас эхлээ жишээлбэл бурхан галдан уулийг тухайн үед нэгэнт онгон дархан орон болоод хаажилтсан байсан, хоригдсан байсан, дархалтсан байсан. Одоо харин бас одоо бурхан галдан уул хүн төрөлхтнээ соёлын өвөр саяхан одоо батлагдсан сайхан мэдээ ийж байгаа. Энэ бол одоо монголчуудын уламжил шин түүхэн нөхцөлд бас сэргэж байна гэсний харуулж байгаа юм бүлүүгээ одоо бид их баяртай хүлээж авч байгаа. Монголчууд эрт үеэсээ язгуур шүтлэгтээ ард хүн байсан. Тэрхүү шүтлэг нь шашны гэхээс илүүтэй байгаль дэлхийдээ сүсэлсэн газар шороо гол мөрнө дээдлсэн байсан учраас хүүхдийг хүмүүжүүлэх арга нь хүртэл зан үйлээр дамжигдаж байжээ. Тухайлбал голын ус руу бохир сав суулга ялангуяа сүд тараг айрг цагаа хийж болохгүй малаа малхтаа хүртэл бэлчээрийн сүлтөө шимтэйг нь харж нарны тусгалаар цагийн байдлыг хэмждэг байсан бүгд нарийн тогтсон дэг жаяг зан үйл байсныг хэлж байгаа маа. Нутагтаа бол зогссон мал гэдэг чинь тэндээсээ өөр газар шилжих дург. Ягаад гэвтээ зэрэг тэр аги таана гэдэг чинь маш их тийм тижээлтэй оргонол. Тийм ээ. Одоо өвөл боллоо гэхэд намрын сасан тушигдсан тэр аг бол хавар тэр хөвөрөө сухаж яддаг ба. Тэр хөвөрөө гарч ирдэг байх. Үнийг бол эцсэн мал дархнаа таргалдаг, тэнхэрдэг шиг жишээтэй. Тийм болохоор манай бүс нутгийн онцлогт зогссон тэр агуу мэдлэгийг л олж авах хэрэгтэй л гэж би ойлгож байна л да. Язгуур шүтлэг, байгаль соёлын экологийн асуудал сэдвт олон улсын зан үйлийн нийгэмлэгийн 16 дугаар бах хурлд Хятад, Солонгос, Өвөрмөн Монголын зан үйл судлаач 10 гаруй эрдэмтэн хүрэлцэн ирж судалгаан дээр үндэслэн илтгэлүүдийг тавьсан. За олон улсын зан үйлийн нийгэмлэгийн 16 дугаар бах хурл маргааш хүндрэлнэ.